тимийн төргий. Тэгээ өнөөдөр бол манай студид одоо үндэсний их сургуулийн оюутан залуучууд хүрэлцэн ирсэн байгаа. Та бүхэнд бас баярлалаа үчимэндийг хүргэе. За, хамгийн ихний даалгавар бол маш амархан. А ДЖ-ийн зүгээс бол ингээ ай өгч нь. Тэгээ бид хоёр баатлаад намайг ялах юм бол шууд 100 мянга төгрөг. Маш амархан болоостой. Би бол нэг од болох хүслийн дээр ороод зүгээр 2 дугаар баринд л орж ирсэн. Нэг тийм чадвартай биш. Тэгээ нэг үзэгчтээс асуугаад аль их дэмжлэг авсан. А тэгээ тэгээ. Энд би юу хийч вэ? Яра. Энэ хүн чинь тектоник мектоник хийгээд энэ чинь самарлаа сая. Тэгээ хойгоор ингэж мингээд зүгээр чинь юу аамаа гээлээ. За энэ болоо зүгээр халаалт байсан. Хатлаа тоглосон. За намайг дэмжсэн хүн байна уу энд? Баярлалаа. Ямар гоё сүүс сэтгэлтэй охин байж. За Батарчир багшиг дэмжсэн хүн байна уу? За би яг ингээд өрсөлдсөн болоод үнэхээр дийлэхгүй гэдэг юм мэдчихсэн учраас ороог энийг тоглоом болгочих жоох байхгүй. За ингээд хамгийн ихний даалгавар гүйцэтгэх та билнэ үү? Билээ. Бүгдрэ хамтаа амжилтсэ. Тэгээд Батчир багш хамгийн ихний даалгавар гүйцэтгэх боллоо. Ойлгож оноо. Пенсны бөмбөгийг шаланд ойлгож шидэж ширээн дээр байрлах 3 ширхэг зөвхөрийг унгаах. 3 2 1 За ингээд пенсны бөмбөгийг одоо газар ойлгож шидээд 3 ширхэг бөмбөгийг унгаах ёстой байгаа. Тас хайод тун төгчөө битих яар хугацаа бол хангалттай байгаа. Хугацаа бол хангалттай байгаа. За эхнийх нь унсан. Хоёрдог нь унсан. 31 секунд үлдсэн байна. Тэр ахгүй. 20 секунд үлээ. Баяр хүргэе. Багш хүн гэдэг бол ингээд үргэлж зөв зүйлийг үлгэрлэж явах хэвээр энд ингээд унсан бөмбөгийг аваад ийшээ хийж яах гэдэг бол бас сайхан санагдчихэ лээ. Баярлалаа. Ингээд энэ үеийн шагналын 100 мянган төгрөгийг танд өгөөд гэртээ харах эрх юм чиг бас өгч байна. Баярлалаа. Сайн яг авчаа бодсон би яах вэ? За 2 дугаар үед та бол 100 100 мянган төгрөгө бооцон тавиа тоглож болно. Тоглохоо. За. Өндрийг хадагаад орно. За. Тэр 200 сая төгрөг хоч чадах болов эсвэл ямар ч мөнгө хөлдгөөр гэрлүүгээ явах болов. 2 дугаар бай. Дээсний мангас 1 минутын хугацаанд тоолууртай дээсээр тоглох ба тоолуурын тоо 100-аас илүү байвал ялалт байгуулна. 3 2 1 За түүний хувьд бол тоолууртай дээсийг бол 1 минутын хугацаанд тоглох ёстой байгаа. Тоолуурын залт бол 100-аас илүү гарах юм бол тэр дараагийн үе шалгар үүдэж чадна. Дээсээ буцаага дээгүүрээ давуулсгүйгээр шууд урагшаага атгаад ардаа гаргаж илүү амар шүү. Манай залуучууд дэмжээд хугацаа хангалттай байна. 40 секунд л одоо үлдэж байна дөө баг. За яаж ч бол яаж үлдэж болно. Гол нь бол 100-аас илүү байх ёстой. За сүүлийн 15 секунд рүү ирж байна одоо. Хичээгээдээ гараа, хичээгээдээ гараа. 8, 7, 6. Нэг үсрээд авах, хясныг үсрээд авах. За. За ямар байна? Гайгүй. Гайгүй юу? Юу нэг бол багада дээс тоглодог байсан уу? Үгүй шүү. Үгүй юу? Өнөөдөр анх удаага дээс тоглосон биш үстэй. Бас үгүй. Анх үгүй ах, тэр октоттой бас гацдаг аа. За тэр яах вэ? За хит байгаа бол гэж бодож байна. 100 хүрсэн баха. 100 хүрсэн баха гэж бодож байна. За тийм байна. 108 байна. 108 байна. За ингээд таны хувьд бол 2 дугаар үеийн даалгаврыг амжилттайгаар давж чадлаа. 200 сая төгрөг таных боллоо. За 200 сая аваад тэгвэл харих уу та? Аа өргөслөө. Би үг нь бол одоо эрсдлийн бодоод ингээд мөнгө аваад ингээд харшууд над үг нь бол бас амар л байгаа юм да. 200 сая төгрөг чих мөнгө юм чинь те. Болоогүй л гэж. Болоогүй наа гэж.
За бодоогүй байна гэсэн шавнар нь багш одод 300 сая төгрөний төлөө тоглохыг хүссэн байгаа. Түүнд амжилттай 3 дараа үе хамтаа хөтлөе. 3 дугаар үе. Зэрэгцүүлийн тавьсан ундааны савн дээрх бөмбөгийг үлээж нэгээс нөгөө дээр тогтоох. Гамбаргийн сайдны фрутын 3 дугаар үе үргэлж жиж байна. Оролцогч Батчир бол одоо дараагийн даалгаврыг хүсдэг гэж тэр чадах болоогүй болоо. Бид хамтаараа чадвар 300 мянга тавьсан. Анхаар 3 2 1 За ингээд даалгавар явж гисэн оролцогч Батхойрын Батчирын хувьд бол тестний бөмбөгийг бол үлээж тогтоох ёстой байгаа нөгөө талд нь жоохон зөөлөн үлээх юм бол уг нь амархан тогтно. Гэхдээ их зөөлөн үлээх юм бол бас тогтохгүй. Эхний бөмбөг тогтсон. Хоёр дахь нь тогтсон. Гурав дахь нь тогтсон. За дөрөв дэх бөмбөг бол унсан. Гэхдээ боломж бол түүнд байгаа. За өнөөдрийн нэвтрүүлэгт бол үндэсний их сургуулийн оюутан залуучууд бас оролцож байгаа. Оюутнуудаа бас цаа заагаад зүгээрээ. За сүүлийн 20 орчим секунд үлдсэн байна. 20 орчим секунд үлдсэн байна. Баяр хүргэе. За 300 мянга төгрөний эзэн боллоо. Шавнар нь бол дараагийн үе тоглох нь зөв гэж багшаагаа дэмжсэн. Итгэлийг нь алдсангүй. Үнэхээр сайхан байна. 300 мянга төгрөг бол одоогоор хоцсон байна. Тэгээ дараагийн үе шатад тоглоод 500 тэгээд нэг үе даваа сая төгрөг хоцох боломж байна. Гэхдээ бас алдахч боломж байгаа. Яагаад сая гэж бодож байна? За багш маань ер нь бол сансныгуд бол айгүй. Дисмисс би багшиг хараа жоохон хүрхгүй болоо гэж бодож байсан чи айгүй сайн тоглолцсон. Тэгээд ерөнхийдөө бол манай багш айгүй устгаатай ер нь ямар ч гэсэн миний зүгээс бол тоглоосаа гэж хүсэж байна. За баруун гар тал бага оюутан залуучууд бол таныг тоглоосаа гэж хүсэж байна. Эндээс яагаад гэж бодож байна? За 300 мянга гэж хоолнд ороход болох юм шүү. Дараагийн шатны тоглоо. За багшуудад самны хайтыг алдруугаар дараагийн шатны тоглоё гэсэн тэдэнд амжилт хүсье. Бүгдээр хамт алдсан гэхдээ харагүй. Селфи. Гар утасны камерын гэрсийг харж ардаа байрлах хоёр шиг савнд харандаа хийх. За ингээд оролцогч Батчирын хувьд бол 500 мянга төгрөний төлөө даалгавар гүйцэтгэж бидэн болсон байна. Тэр бол Селфи гэдэг нэртэй даалгавар байгаамаа. Тэр камерныхаа урдлын 3 утасныхаа урдлын камерт бол хараад ардаа байгаа. Гараа дээш өргөх ёстой шүү. Гараа дээш өргөх ёстой. Харандаа барьж байгаа гараа дээш өргөе. За 1 минутын хугацаанд бол 2 харандааг бол савнд оруулах чадах юм бол ял байгууллаа. За харандаа барьсан гараа жоохон хоёр өргөе. Хоошоогоо харж болохгүй. Хоошоогоо харж болохгүй. Гараа дээш. Гараа дээш өргө. Хамтаа тоолье. 7 6 5 4 3 2 Яа! Нёгийг бол хийлээ. Сүүлийн хідэн нь бол дандаа одоо баг амсардаа байлаа да тий. За гэхдээ баяр хүргэе. Сайн оролцсон.